дөрөв байна. Аппаратанд орохын тулд булган, дархан гэж зарим аймагуудаас иргэд ирдэг. Хүрэлцээ муутаас гадна аппарат хуучирч мууцсан талаар эмчнэр ирж байна. Мөн хиймийн бодистой байнга ажилдаг эмчнэрийн цалин хүлс багвагааг учралсан байна. Орхон аймгийн бүсийн онцлогооны төвд гемодиализмын аппарат дутагдaltaй байна. За аймгийн бүсийн онцлогооны төвд жилдээ 160 гаруй мянган хүн эмнэлгийн тусламж үйлчлэл авахар ирдэг. За түүнчлэн зөвхөн Орхон аймаг гэлтгүй хил залгаа болгон Хөвсгөл аймгийн иргэд ирж үйлчлүүлдэг байна. За бүсийн онцлогооны төвийн бөөрийн тасагт гемодиализмын 4 аппарат ажилдаг гэсэн хэдий ч ачаалал их гемодиализмын аппарат нэмэх зайлшгүй шаардлага байгааг за улсын хурлын гишүүн Баасан Хөөд танилцууллаа. Тэгэхээр ерөнхийдөө улсын хэмжээнд бүх аймаг дүүргүүд одоо улсын 3 дугаар шатлын эмчлэгүүд бүгд диализтай болчлаа. Тэгэхээр зэрэг ер нь энэ диализийн төсвийг тусад нь ингээд баталж өгвөл их боломжтой байгаа. Тэг юм бол манайх ерөнхийдөө энэ 4 аппаратын дээрх жилдээ 350 сая төгрөг батлагдаад ирчих юм бол энэ 4 аппарат бол ямар ч асуудалгүйгээр 3 ээлжээр ингээд ажиллах боломжтой байгаа. Гемодиализмын аппаратаар олон жил үйлчлүүлж байгаа иргэд нэг удаа гемодиализмын аппаратад орохын тулд 18,000 төгрөгийн цус шимтлэх тариа хэрэгсэл авдаг байна. За 7 хоногт 3 удаа орох ёстой гэд бодохлоор асар өндөртөө санхүүгийн асуудал тулгардаг гэдгээ за улсын хурлын гишүүнд учрлаж байсан юм а. Чин одоо ингээ гасаргааны 60,000 төгрөг бизнес маш шиг хэрэг болตก. Зарим үед одоо эмнэлгээс ч наатар байхгүй болох үед байна. Зарим сарын зарим юм тэгээд тэднийг аавна. Тэгэл ихэнх нь л ондоо цус багталттай болсод байдаг. Цус багталтайгаа тариаг аавна. Заримдаа тэгээд уурга дутагт нь уурга авч хийлгэн ачаал их байдаг. Группийн хідэн төгрөгөөр амьдрахад бас хэцүү байдаг. Тэгэл энэ аппаратаар л 4 жил ингээд амьдэрчж байгаа. Гол нь одоо бид нэр чинь эмчилгээтэй аппарат бас гэж байдсан байна энэ чинь. Эн чинь эмчилгээ хийдэг болохоор ингээд биднээсээ чинь эрдэс бодисын ингээ гаргацдаг. Тэгээд нэг фосфор үлддэг. Фосфор нь юу болох вэ гэхээр л ерөөсө биеэр юм гараад майжаад байдаг. Харшилтш маягаар үлдчихдэг. Тэгэл эрдэсээ нөхөхийн тулд бид нар чинь асар олон 200,000 цасны юм хэргэлдэг. Би бол тэг хүн болгонтой адилгүй л дээр чинь. Энэ гэтэл ингээл 18,000 цас. Тэгэл наатар нэмэгдээд сард бол 160,000 цас зүгээр л ингээд гарч байгаа хэвхэвгүй. Гемодиализмын аппарат хортой нөхцөлд хамаарагдах хэмжээний хими элемент ялгаруулдаг. За гемодиализмын аппаратыг цууны усамжлаар цэвэрлэхэд эмнэлгийн ажилчлалд үзүүлэх хор нөлөө их байдаг байна. За тухайлбал энэ тасагт ажиллаж байгаа эмч техникийн ажилтнарын үс халтсарх хуруугаар төлөгдөх гэж зовлон их байдгийг улсын хурлын гишүүн Баасан Хөөг бүсийн онцлогын төвийн үйл ажиллагаатай танилцуулгаар учралч хэлж байна. За улсын хурлын гишүүн Баасан Хөөг энэ сарын 22-нд Эрдэнэ дотор тойрогт ажиллаж, за Эрдэнэ хотын мэд цэцэн өрхийн эмнэлэг бүсийн онцлогын төвийн төрх эмнэлэгтэйчүүдийн тасаг болон бөөрийн тасагт ажиллаад, за дараа нь төрх эмнэлэг чүүдийн тасгийн үйл ажиллагаатай танилцж амарцсан ээжүүд болон шинээр мэндэлсэн бяцхан үсэд гарын бэлэг гартуулсан юм а. Удахгүй улс орон даяар эсэлтийн ерөнхий шалгалт эхлэн сурагчид хүссэн сургалт